Бүр ингээ эдгэрлийг хойш татдаг юмнууд юу гэж хойш татагч нь. Нэгт нь заяа. Засах гэсэн үзэл, засах үзэл. Энэ хүнийг засчих, энэ маань болохгүй байна. <laughs> Энэ царай нь гундчиж одоо яац юм бол доо. Тэ. Дандаа засдаг тий. Ерөөсөө би бол ингээд миний одоо бодохын байгаараа хүлээн зөвшөөрөгдөж исэн мөгөө бодохлоор яг ус жоохон байхдаа бол их мэдрээгүй байгаад байхгүй яг тийм юмыг дандаа л болохгүй байна. Чи яасан ичимхий юм, дуугарахгүй юм, хөдөөний царайтай яас яас бөөн юм ярьж байгаа байхгүй. Байнгын л засдаг, залруулдаг, өөрчлөх гэдэг. Чи минь миний охин, миний хүү, миний найз чиста байгаагаараа үнэхээр хайр татам шүү. Тэр үе сонсож өссөн хүн байна уу? Тэр хүн нь та байгаа ч л гэдэг байгаа байхгүй юу?